ам нөхцлөөр жишээлбэл борлуулалтаа тооцсон. Зарим нь болохоор одоо биржээр зарж байгаа бол хил нөхцөлтэй учраас тээвэр нь орцсон. Гэхмэчлэнгийн зөрүүнүүд баг шиг байна. Тэгэхээр энэ тээврийн салбарын өсөлт хойно тайлбарлахдаа бол бараг 40 орчим хувиар өссөн гэсэн юм үзүүлэлтэй. Тэгэхээр эндээс энэ өсөлтөөс уул уурхайтай холбоотой тээврийн салбраас салбарын 1.8% өсөлтийн хэдэн хувь нь уул уурхайн салбартай холбоотой өсөлт вэ гэсэн асуулт байна. Тэгэхээр нэмж дараа нь. За, эдийн засаг хөгжлийн сайд байхгүй байна. Төрийн нэр эмчин дээр хариулах уу? Батгүй. Төрийн нэр эмчин дээр хариулдаг ёо. За, эдийн засаг хөгжлийн яамны төрийн нэр эмчин дээр батгүй. Нэг төвшин гишүүний асуултанд хариулъя. 2023 оны эдийн засгийн өсөлттэй холбоотой бүтцийн талаас харах юм бол тээвэр логистикийн салбар өөрөө дотоодын нийт бүтээхүнд эзлэх хувийн жин 5.6% байгаа. За, тоон үзүүлэлтээр бол нийт ачаа тээвэр 62.1 сая тонн ачаа тээвэр хийгдсэн байгаа. За, үүнээсээ бол авто зам 21.2 сая тонн, төмөр зам 32.4 сая тонн, агарын тээвэр 8.6 сая тонн гэсэн байгаа. За, энэ салбарын одоо уул уурхай салбар яаж шалтгаан нь бол манай уул уурхайн гол бүтээгдэхүүн бол нүүрс байдаг. Экспорт нүүрс гаргадаг. А, нүүрсний тээврийг бол төмөр зам автсан гэсэн хоёр арга замаар гаргаж байгаа. За, яг энэ статистикийн аргачлалын тоон задрагаан бол үндэсний статистикийн хорооны гаргадаг нэгтгэдэг. Эдийн засаг хөгжлийн яам бол албан ёсны их сурвалжаас тоонуудаа авч үзээд дүнэлтээ гаргадаг байгаа. Шаардлагатай бол дэлгэрэнгүй мэдээллийг танд бас алтан бичгээр хүргүүлье. За, төсцөнгийн их төвшин гүшүүн тодруулах 1 минут. А, энийг асуудаг шалтгаан нь гэр төсвийн доктортой байдлын тухай хуулиар хязгаарлагч үзүүлэлтүүд байгаа. Төсвийн зардлын өсөлт нь дотоод уул уурхайн бос салбарын өсөлтөөс хэтрэхгүй байхаар ийм залт байгаа. Тэгэхээр энэ дээр бол уул уурхайн салбарын бос өсөлт нь 23.3 буюу яг уул уурхайн салбараас ангаар нь аваад зарим уул уурхайтай холбоотой тээврийн салбар нь тээвэр гэдэг өөр хэсэгт орчоод тэгэхээр энэ үзүүлэлтийг яг уул уурхайгаас хамааралтай салбараа нэмчвэл төсвийн доктортой байдлын тухай энэ хуулийг зөрчгөөр 2023 оны төсвийн гүйцэтгэл харагдаад байгаа нь энэ талаар одоо энэ залруулгыг тээвэр дотор орсон залруулгыг хийвэл уул уурхайн салбарын бос салбарын өсөлт нь хэдүү гарахаар байгаа. За, нэмж хариулъя. Эдийн Батгүй эдийн засгийн хөгжлийн яамны төрийн нэр эмчин дэрэг. Инх төвшин гишүүний асуулт нэмэлтээр хариулъя. Төрөнд дурдсан байгаа манай эдийн засгийн хөгжлийн яам бол энэ үндсэн макроэкономикийн тоогоо бол яг албан ёсны их сурвалжуулаас авдаг. Тухайл үндэсний статистикийн хороо Монгол банк, тэгээ гайлийн ерөнхий газар хэмжилэн. Яг таны дурдсан задрагаа биднес нэмэлт тооцоо хийж гаргаж авах шаардлагатай байгаа учраас танд жич алтны шумар хөргөлье.